Эргэн та залингийн гемтэргийн хохирогч болох гэж байгаа юм шүү дээ. Дэлхийд 80% өгөөчтэй бизнес гэж байна. Тэгвэл Монголд залингийн гемтэрэг 2018 он 79.3% өссөн тоо байна. Та нээц гарна гэсэн зараар хэн нэгэнд мөнгө өгөх гэж байна уу? Та өөрийн банкны дансаа сайн танихгүй хүнд ашиглуулж валют болон төгрөгийн гүйлгээ хийх гэж байгаа юм шүү дээ. Эдгээр хосон амлалтын цаана залилагч итгэл таныг хохирохоор анаж байгааг үргэлж санаж байгаарай. Та эдгээр үйлдэлийг хийхээс өмнө мэрэгжлийн хуульч чөмгөөлөгчөөс зөвлөгөө авах, албан ёсны эрх үүхий байгууллагад хандах, бичиг баримтын үнэн эсхийг шалгуулах, цагдаагийн байгууллагаас мэдээлэл авалгаа авах, мэдээллийн их сурвалжийг заавал тодруулж тантай харилцаж буй хүн хэн гэдгийг бүрэн таньсны дараа эцсийн шийдвэрээ гаргаарай. Та өөрийн шийдвэрт үйлдэлтэй хариуцлагатай хандсанаар аливаа хохирлоос зайлсхийх боломжтой болно. Хариуцлагатай үйлдэл эрсдэлгүй амьдрал.